За тэгэхээр энэ улс төрийн намын хууль бол үнэхээр яг харахгүй маш одоо чухал олон одоо хөгжлийн суурь асуудлуудыг шийдэх юм шинэ хууль гэж үзэж байна. Тэгээд зарчмын хувьд бол дэмжиж байгаа. За нөгөө тэгүр бас урчлаад өргөн барихаас өмнө одоо манай намаас нэлээдгүй саналуудыг давч оруулсанд талархаж байна. За ороогүй бас саналууд байх шиг байна. Энийг хилцүүлгийн явцад бас ярьж хилцээд оруулахар ажиллана гэж бодож байна. За сая Transparency International байгууллагаас судалгаа ихэд ерөөсөн Монгол улсад байгаа энэ авилахын гол үүсгэхэд байгаа хэсэг чинь ерөөсөн улс төрийн намууд нь өөрсдөө юм байна. Энэ сонгуул нь юм байна. Улс төрийн нам нь асар их одоо мөнгө шаарддаг үзэл бодол одоо бодлогоороо өрсөлдөхөөсөө илүү ерөөсөн маш их санхүүжилт авдаг аж ахуй нэгжийг одоо ашигтай үйл ажиллагаа явуулдаг одоо энэ бизнес инж байгууллага юм шиг иймэрхүү чиглэлээр одоо маш буруу явж байна гэдэг ийм дүгнэлтүүд бол ер нь гарч байгаа. Тэгэхээр дэлхийн улс орнуудын одоо энэ улс төрийн намын жишгийг харахад ерөөсөө бүгд л улам хялбархан цомхон ийм чиглэл рүү орж байна. Ягаад тэгэхээр өөрөө цахим би болцсон. Өнөөдөр заавал одоо тэр хуучны одоо 21-90 он шиг сум болгонд нэг салбар үүсгээ тэнд өөрсдөө үзэл бодлоо түгээх гишүүдийг би болгох биш. Ерөөсөө хүн гар утсаар өнөөдөр цахимаар бүхэл одоо үзэл бодлыг ингээд мэдэж авах юм боломжтой болж байгаа. Тэгэхээр энэ дээр эмгтээчүүдийг дэмжсэн маш олон одоо асуудлууд орсонд баяртай байгаа. Энийг бас цаашдаа бид нэлээд наривчлаад хэлэлцэн. За нэг чухал асуудал юу вэ гэхээр энэ орон нутагт хит улс төрчдөг байдлыг бид нар болиулах хэрэгтэй юм. Одоо цөөхөн монголчууд чинь зүгээр өстой орон нутагт маш өрсөлддөг. За би бол улсын хурал дээр мэдээж намууд өөрсдийн хөгжлийн бодлогоороо өрсөлдөх нь зөв, мэтгэлцэх нь зөв. Хөгжлийн бодлого одоо манай намын үзэл баримтлал юм байна гэхээс илүү гэдэг болохоос биш. А яг орон нутагт очихоор зүгээр аж ахуй ажлууд байдаг. Энд цэцэрлэг хэрэгтэй, сургууль хэрэгтэй, замын хаан байж ярих уу гэдэг аж ахуй ажил дээр бол улс төрчлөлт нь илүү садаа болдог. Эсвэл улс төрчлөлт нь тэнд одоо маш буруу зүйлийг хааж одоо хаах юм юу болж идэг. Тийм учраас бид энэ орон нутгад улс төрчлөлтийг багасгах дээр том дэвшил гарах хэрэгтэй. За хоёр дахь чухал асуудал түрүүн давас өрөн гүшүү нилээд л энэ төрийн албыг ерөөсөө энэ улс төрийн намууд бид нар өөрсдөө самраад байна. Төрийн албаны нөгөө мэрит зарчим, төрийн албаны чадвартай байх асуудал чи ерөөсөө сүүлийн одоо олон жил бүр байхгүй болчлоо. Тэгээд нэг хідэн цүнх баригчд очоод тэр төрийн албуудыг эзэлж яйдэг. Ямар ч мэрэгжлийн бус ийм зүйлийг бол одоо хориглох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бүр одоо надад тодорхой санал байгаа. Энийг би хилцүүлгийн явц тийм. Бид нар нэг тодорхой он зааж өгөөд за хүмүүс сонголтоо хий. Чи улс төрийн мэрэгсэн улс төрч болох юм уу? Эсвэл чи төрийн албаар явах юм уу? Залуучууд сонголтоо хий. Хооронд нь ингэж ерөөсөө сүлжчихэдэг энэ замыг бол хаах хэрэгтэй. Мэдээж яг сонгуулийн дараа улс төрийн албан тушаалууд байна. А гэхдээ улс төрөөс гадна тэр төрийн байгууллага руу ордог энэ зүйлийг бол ерөөсө цогсоохгүйгээр энэ улс төрийн намын хувьд бол би ач холбогдлоо өгөхгүй гэж харж байгаа. За нөгөөтэйгүр энэ сонгуулийн хуулинд одоо энэ дор чанаг гэсэн бид нар нэг зүйл оруулаад байна. Ер нь одоо энэ нэг бүгдээрээ нэг юм тараадгаа болио гэж. Одоо ард иргэд бол бүр тэрийг хүсгээ байчиж бидний тэтгэврийг нэмээд өгөөч ээ. Бид нарыг ажилтай болгоод өгөөч ээ. Наад гурал будаага битгий тараа гэж одоо иргэд бүр тэгж хэлж байна шүү дээ. Тэгэхээр улс төрийн нам яг өөрсдийнхөө үзэл бодлыг одоо үзэл баримтлалыг хийсэн ийм ном тохимол тараахаас биш улс төрийн нам нь нэр дэвшигчд нь одоо энийг бараа таваар тарааж ард түмнээ дормжилдог. За 80 одон даргын асуултанд содоодор дарах хэрүүлнэ. За одоо гэж шинтэй санал нэг байна. Ер нь энэ улс төрийг мөнгөний нөлөөллийг холдох, багасгах, улс төрийн зардлыг багасгах чиглэлрүүл бид нар бүгдээр явах хэрэгтэй. Яаран парламентын гишүүд үгэлсэн гишүүн болгоё энэ хит улс төрчлөлтийг багасгахыг, улс төрийн зардлыг багасгахыг гэдэг талаар үг хэлж байгаа байртай байна. Яг энэ чиглэл рүү одоо энэ улс төрийн намын тухай хуулийг батлан гаргахтаа, сонгуулийн хуулийг батлан гаргахтаа ажилласаа гэж бас хүсэж байгаа. Тэр агуулгаар наваад үзэх юм бол энэ удаагийн одоо юу дотор бид нар энэ улс төрийн зардлыг багасгах, за улс төрд орж ирж байгаа энэ хандив нэрээр орж ирж байгаа хөрөн мөнгийг тодорхой болгох, ойлгомжтой болгох чиглэл бол олон залтууд орсон. Тухайлбал нэг хуулийн этгээд эцсийн өмчлөгчөөрө жилд нэг удаа нэг улс төрийн намд одоогийн аншаар бол нэг 27 сая төгрөг
хандлуулах боломжтой болж байгаа. Нэгдсэн хөдөлмөрийн улсны доод хэмжээг 50 дахин өргөжүүлсэн. Тэр нь ойролцоогоор 27 сая төгрөг. Нэг хувь иргэн жилд улс төрийн нэг намд нийлбэр дүнгээр хөдөлмөрийн улсны доод хэмжээг 12 дахин өргөжүүлсэн буюу ойролцоогоор 6 сая төгрөг л хандлуулах боломжтой болж байгаа. Өнөөдөр бол энийг ингэж нарийн зааж өгөөс болоод тодорхой одоо улс төрийн намуудад улс төрд хөрөө мөнгө зарцуулдаг хандив нэрээр мөнгөний одоо цаалга өгдөг. Энэ нь эргээд өөрөө улс төрийг өөрөө бохирдуулдаг. Эргээд түрүүний хэлдэг тэр авилгал хэл ахвал олон юмны үндэс суурь болоод байгаа учраас ялангуяа энэ одоо хууль этгээдээс ирж байгаа, хувинаас ирж байгаа энэ хандивын асуудал дээр бол нэлээд хязгаар тавьж өгч. Эргээд зарцуултыг нь бас их тодорхой болох чиглэлээр залтууд орж ирсэн. Яг одоо орж ирж байгаа мөнгөний 15% нь бол одоо чи судалгаанд зарцуулна шүү. Хөгжлийн бодлого боловсруулалтад зарцуулна шүү. 15% нь иргэдийн соён гээгэрүүлэх улс төрийн боловсруулалтыг дэвшлэхэд зарцуулна шүү. 20% тэр улс төр төлөөлөл нь байгаагаад байгаа эмгтээчүүд хөгжлийн бэрхшээлтэй ирэхэд ахмадууд гээд энд нийгмийн бүлгүүдийг дэмжих зарцуулна шүү гэдэг ингээд тодорхой зааж өгөөд эргээд энийгээ тайлангийн авдаг. Энэ дээр аудит оруулдаг. Энийгээ парламентээр авчиж олон төмний өмнө нээлттэй хилцдэг болгож өгч байгаа. Тийм учраас энэ улс төр төх зардлыг багасгах тэгээд улс төр харьцаанд зардал багасаад ирэхээр ёс зүйтэй, хариуцлагатай, мэдлэг боловсролтой хүмүүс энэ одоо төр барих тийм ээ улс төр рүү орж ирэх энэ үүд хаалга илүү нэгднэ. Тийм учраас бид бүхэн бүгдээрээ энэ одоо чиглэл рүү яваасаа гэж ингэж бодож байна. За одоо содмын чин зөрөг гэж асуулсан.